Сайн мэдээ хандагчтай Тэнгэр телевизийн гадаад мэдээ та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бид өнөөдөр дэлхийд дахин юу болж байгаа талаар мэдээллүүдийг багцлан танд хүргэх болно. Манай телевизээр танд хүрж байгаа бүх гадаад мэдээ Reuters агентлагийн албан ёсных сурвалжаар хүрч байна. Тэгэхээр сүүлийн 2-7 хоногийн турш нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблей болон хэвлэл мэдээллийнхний анхаарлыг татаж байгаа нэг асуудал байгаа. За энэ нь бол дэлхийн нийтэд болж байгаа үйл явдлуудаас үүдэлтэй хүнсний ямарлын тухай асуудал. Тэгэхээр ялангуяа Орос-Украины дайн төсөөлөмгүй гинтийн байдлаар хүнсний хомсдлыг бол дэлхий даяар ялангуяа Европ, Африк төвд бол үүсгэж байна. За үүнд хамгийн их нэрвдэж байгаа улсууд нь сая та бүхэнд хэлсэнчлэн Европ болон Африкийн улсууд байгаа бөгөөд харин цаашид нэрвдэх өндөр магадлалтай орнуудын тоонд манай улс багтсан байгаа юм. За Орос-Украины дайны талаар та бүхэнд эргэн сануулхад 2-р сарын 24-нөөс эхлэн Украины ерөнхийлөгч Володимир Зеленский видео бичлэг ашиглан бараг өдөр болгон шахуу Киев хотоос бол нөхцөл байдлыг ямар байгааг боддоор газар дээрээс нь бол олон нийтэд ихэнхдээ ард иргэдтэй бол одоо урам зориг өгөх зоригжуулах байдлаар хүргэж ирсэн бол яванда дэлхийн нийтэд хандан Оросын албаны улсын эсрэг хатуу арга хэмжээгээ үргэлжлүүлэн аваач ээ нөгөө талд манай улсад туслаач ээ гэсэн өнг айс тоонтойгоор мэдээллүүдийг бичлгүүдийг бол хүргэж ирсэн. Энийг бүгдээр эргэн санацгаая. Яг одоо үүсэж байгаа нөхцөл байдлыг хар. Дараагийн 20 арга хэмжээг авахын тулд Европын холбоонд дахиад хэдэн 7 хоног хэрэгтэй вэ? Харковигтэд өнөөдөр дахиад л бөмбөглөв. Хельсинд байлдаан үргэлжилж лээ. Гэхдээ бид боож өгөхгүй. Оросын цэргүүд бүх хүч чадлаараа бусад хотууд руу ч мөн дайрсан хэвээр байна. Манай улсын хойд хил яг л сүүлд гэж хэлэхэд онцгой. Энэ бүхэнд Оросын холбооны улс бүрэн хариуцлага хүлээх ёстой. Харин үүний дараагаар Орос-Украины дайн зөвхөн Орос-Украин эсвэл Орос-НАТО биш. Тэгээд дэлхийд дахин сүрэг үр дүнгээ авчирж байгаа үйл явдал болж хувирсан. За үүний хамгийн тод жишээ нь та бүхэнд яг одоо ярьж байгаа хүнсний хямрал. Тэгэхээр томоохон арга хэмжээ. За тэр бүхэл дэлхийд дахинд болж байгаа маш олон төрлийн салбарууд. Ялангуяа Канын кинонаадам, за Оскар, Грэмми, дэлхийн эдийн засгийн чуулган зэрэг дээр бол ямар тодорхой нэгэн байдлаар Украины талаар ярьсан эсвэл ерөнхийлөгч Зеленский өөрөө нээлтэн дээр нь бол яг л уламжлалт ясаараа видео бичлэгээрээ хүч хэрхэгжүүлэх, урам зориг өгөх, нөгөө талд Украинтай хамт байгаа ч гэсэн өнгө айстайгаар бол бичлэгээ хүргэж дэлхийн нийтэд дэмжлэг бол өөртөө аваад байсан. Харин сүүлийн үед нэгдсэн үндэсний байгууллага болоод улс орнуудын төлөөллөлүүдийн ярианы дагуу өөрөөр хэлбэл гол сэдвийн дагуу Зеленскийгийн видео мессеж арай өөр утгатай, өнгө айс тоон нь өөрчлөгдөж эхэлсэн. Өөрөөр хэлбэл Оросын эсрэг урайлан дуудахаас илүүтэйгээр олон улсын хамтаар тулгамдж байгаа асуудал Оросын холбооны улс буруутай, Украины экспортыг гаргаач ээ гэдгийг бол илэрхийлж эхэлсэн байгаа юм. Оросын хүчнийхэн хар тэнгислэг фронтуудыг маань хаасан сулж дэлхий дахинд Украины үр тарианы экспорт тасалдахад хүрээд байна. Хар тэнгисээр гарч нэгдэхгүй хിവэр байсаар л байвал дэлхийн нийт үйлсвэрлэлд нэрэгдэхэд тун ойрхон байл шүү. Тэгэхээр энэ бүхний дараа хүнсний хямрал гэдээ яриад эхлэхээр яг ямар хүнс хомсдолд хаана ороод үүнд нь яагаад Орос-Украин тэгж их нөлөөж байгаа вэ гэдэг бол асуулт гарч ирж байгаа. За тэгвэл юу түрүүнд Орос-Украин нийлээд дэлхийн үр тарианы экспортын 30% дангаараа зөвхөн энэ хоёр улс бүрдүүлт юм байна. Гэхдээ Украины хар тэнгисийн бомбыг хааснаас саадлт үүснээс болоод хамгийн сүүлийн үеийн мэдээгээр гэхэд 22 сая тонн үр тарай гарч чадахгүй Украины хилдэр бол гацаад байгаа. За Орос-Украин айл айлны үр тарианы экспортоо сараа хамгийн хамааралтай байгаа нь Европ, Африкаас илүүтэйгээр Африкийн одоо хойд хэсгийн орнууд агаад байгаа юм. Одоо тулгамдаад байгаа хүнсний хямрал бол экспортны бараа бүтээгдэхүүн нэвтэр чадахгүй хязгаарлагдмал байгаагаас холбоотой. Харин дараа нь тохиолдох хямрал нь хүнсний хязгаарлагдмал байдал буюу хоол хүнс, үр тарианы хомслолоос холбоотой байх болно. Тиймээс дайныг үл хамааран Орос, Украины аль альны экспортыг олон улсад гаргах бүх арга замыг л сүйтгэх хэрэгтэй байна. За тэгэхээр энэ асуудал гэхдээ нөгөө талд бас шийдэл ол яригдаж эхэлсэн. Орос-Украины дайн эхлэхэд анхнаасаа голд нь зуучлагчийн үүрэг гүйцэтгэж исэн улс бол НАТОгийн гишүүн Турк улс. За тэгвэл энэ удаагийн хүнсний хямралын асуудал дээр ч гисэн Турк улс бол голлох зуучлагчийн шийдвэрлэх үүргийг гүйцэтгэж байгаа. Тухайлбал өнгөрсөн 2 хоног Туркийн гадаад хэргийн сайд Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавровыг бол хүлээн авч уулзсан. Ингэхдээ тэд Украины үр тарианы экспортыг нээх буюу Туркээр дамжуулан олон улсын зах зээлд гаргах талаар ярилцсан байна.
Энэ асуудлыг шийдэх боломжтой гэж харж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын шаардлагыг хоёр улс хоёулаа хүлээж авах хэрэгтэй байна. Илүү нарийн ширээнийг нь ярихын тулд Стамбулд уулзалт зохион байгуулахаар бид ярьсан. Учир нь бид тухайн бүсэд очих хөлөг онгоцнуудын аюулгүй байдлын талаар ярилцах шаардлагатай. Ингийн тулд техникийн бас бас ажлуудаа цэгцлэх ажил мөн яригдж байна. Ямар тач нааштай үр дүнтэй уулзалт боллоо. Их олон улсын нийгэмлэг одоо үсэд байгаа хүнсний хямралын асуудалд яг зохицуулт хийх боломжтой, оновчтой гэж бодож байгаа улсыг бол Турк улс гэж сонгосон байна. За энэ хуу ямар ч хилцээр хийсэн бай, Оросын тэнгисийн цэргийн хүчинд бүслэгдсэн байгаа Одес болон Украины бусад бомбуудыг чөлөөлж Туркээр дамжин олон улсын зах зээлд бол иргэн гаргах арга шийдэлд бол нааштай хариу гарч ирсэн гэдгийг зөвхөн Турк улсын гадаад хэргийн сайдаас гадна Сергей Лавров Оросын албаны улсын гадаад хэргийн сайд өөрөө ч гэсэн хэвлэлийн урлаар бол илэрхийлсэн байна. За тэгвэл энэ хүнсний хямрал харин манай улсад нөлөөлөхгүй юу гэдэг дараагийн нэг асуулт гарч ирж байгаа. А энэ талар Дэлхийн банк гихмэд олон улсын томоохон байгууллагуудын төлөөлөл болон захирал нар айл 4-р сард Монголд осн эдийн засгийн чуулганы үеэр бол бидэнд анхааруулж ирсэн байна. Тухайлбал манай улс бордооныхоо 90 гаруй хувийг нь Оросын холбооны улсаас л импортлдог. За мөн яг маш их хэмжээний үр тарай түлшийг ч гэсэн Оросын холбооны улсаас импортлдог буюу хараатай байдаг. А тэгэхээр алстаа Хэдий манай улс Оросын албаны улс төрөг тавихгүй ч гэсэн манайд орж ирж байгаа чухал импортын бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт нь улам ихсэх эрсдэл ойрхон байгааг бол холбогдох эдийн засагч нарт гэсэн сэрэмжлүүлж одоо хэлж байгаа юм байна. Харин манай улс 5-р сарын дундуур энэ асуудлын хүрээнд 9 чихэр ётон ургамлын тос мөн цагаан будаа гих зэрэг бүтээгдэхүүнийг гайлын татвараасаа чөлөөлөд байгаа юм. Харин одоо үзэгч та бүхэнд үргэлжлүүлэн дэлхийн дахинд энэхүү нүүрлээд байгаа хүнсний хямралын асуудлын талаар холбогдох нэр бүхий хүмүүс ямар байр суурьтай байгааг Twitter дээр хүмүүс хэрхэн бичсэнийг болон өөрсдөө юу гэж хэлсэн талаар ишлүүдийг хүргэе. Оросын албаны улс өөрсдийнх нь хилж байгаагаар Украинд явуулж байгаа цэргийн үйл ажиллагаа нь зөвхөн өөрсдийнх нь газар нутгийг авахал зорилготой байгаа. Харин үүнд хөндлөнгөөс барууны орнууд ялангуяа НАТО орж ирж байгаа нь нөхцөл байдлыг улам хүндрүүлээд байгааг илэрхийлж байна гэдгийг ерөнхийлөгч Путин хэлсэн байна. Та бүхэн цаа хийсэнчлэн ерөнхийлөгч Зеленский сүүлийн 7 хоногийн хугацаанд өөрийнхөө хийж байгаа ээлжит видео бичлэгүүд болон өгсөн ярилцлагуудаа нэг үгийг байнга давтж байгаа. А энэ бол хар тэнгисийн усан бомбыг хааснаас олж дэлхий даяар сая сая хүн өсвөлөнд нэрэгдэж байна гэдэг үг байгаа юм. За тэгвэл энэ асуудал шийдэлт байгааг бас та бүхэн сайн хэлсэн. Өөрөөр хэлбэл Оросын албаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров 2-7 хоногийн өмнөөс Украины үр тарианы экспортыг гарцыг нэхэд бол туслана. А гэхдээ ингэхдээ Украинтай шууд харьцахгүй зөвхөн Туркээр дамжуулна гэдгээ илэрхийлээд байгаа юм. Харин одоо үзэгч та бүхэнд дэлхийн бусад бүс нутгуудад ямар үйл явдал болж байгаа талаар Reuters агентлагийн онцлсан фото мэдээг хүргэе. Харин одоо олон улсад болж байгаа бусад үйл явдлуудын талаар мэдээлэл өргөхээр студид сэтгүүлч орчуулагч Халин ажиллаж байна. Сайн уу Халин аа?
Сайн уу гэмээ. Тэгэхээр өчигдөр America Summit гэж нэрлэгдээд байгаа Америк ТВ орнуудын дээд хэмжээний уулзалт боллоо. Энэ уулзалтаар юуны талаар яригдсан бэ? А нөгөө талд Хятад болон Төв Азийн орнуудын бас уулзалт боллоо шүү дээ. Энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг бидэнд өгөөч. За тийм. Энэ 7 хоногт болж буй American Summit буюу Америк ТВ орнуудын уулзалтанд болохоор доктортой уян хатан эргэдэх ширээдүг бий болгох сэдвийн хүрээнд зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн уулзалтаар ковидээс үүдэлтэй Америкийн бүс нутагт эдийн засгийн хямрал, хүн амын шилжилт хөдөлгөөн, ажилгүйдлийн асуудлыг онцлон хилцэж байгаа юм. Бас нэг онцлох сэдвэн гэх юм бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден Латин Америк болон Карибын тэнгисийн орнууд дахь хятадын нөлөөллийг сулруулж Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн оролцоо тэр дундаа хөрөнгө оруулалтын хэмжээг нэмэгдүүлэн одоо байгаа худалдааны хилцээрүүдээ илүү баттах зорилготой байгаа юм аа. Хэдийгээр Америк ТВ-ийн улсуудын байгууллагад 35 орон бүртгэлтэй байдаг ч энэ удаагийн уулзалтаас Куб, Венесуэл, Никарагуа улсыг хассан байна. Инснэр Мексик тэргүүдээ Америкийн бүс нутгийн хэд хэдэн орны удирдагчид дургуцлаа илэрхийлэн бойкот зарласнаар зохион байгуул бойкот зарласнаар Оролцогч орнуудын доо 21 болтлоо цөөрсөн байгаа юм. Эдгээр улсууд нь болохоор Америкийн нэгдсэн улсыг дээд хэмжээний уулзалт зохион байгуулж байгаа нэрийн дор хахлан бутаргах, ноёрхох, ялгуурлан гадуурхах ажиллагаа өрнүүлж байгаа хэмээн үзэж байгаагаа илэрхийлсэн. Харин Америкийн нэгдсэн улсын зүгээс одоо эдгээр орнуудыг хассан шалтгаанаа тайлбарлахдаа энэ гурван улс нь хүний эрхийн асуудал болон арчил дутмаг орнууд гэтэл дээд хэмжээний уулзалтын гол элементүүдийн нэг нь арчилсан засаглал байдаг юм гэж тайлбарлсан байгаа юм. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден өнгөрсөн оны 1-р сард үүрэгт ажиллаа авснаас хойш бүгд найрамд Хятад ард ус Латин Америкт худалдаа намайгаа ихээхэн өргөжүүлсэн гэдгийг Reuters агентлагаас явуулсан сүүлийн 6 жилийн судалгаа харуулж байна. Тухайлах юм бол өнгөрсөн онд Америкийн нэгдсэн улсын худалдааны гол түнш болох Мексикээс бусад Америкийн бүх бүс нутагт Хятад улс худалдааны түншлэлээ ахиулж Америкийн нэгдсэн улсаас элд давуу байр суурьтай болсон байгаа юм. Харин нөгөө талд яг энэ үйл явдалтай зэрэгцэн Хятад болон Төв Азийн 5 орны гадаад хэргийн сайд нарын уулзалт өнгөрсөн 5 байхад Казахстан улсад болж өнгөрсөн. Энэ жил Хятад болон Кыргызстан, Казахстан, Туркменистан, мөн Тажик, Узбек зэрэг улсуудын дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ой тохиож байна. Томоохон ойн хүрээнд болж буй энэ уулзалтыг Казахстаны ерөнхий сайдын орлогч гадаад хэргийн сайд Мухтар Тлюберди даргалан явуулсан байна. Бүгд найрамдах Хятад ард улсын гадаад хэргийн сайд Ваний хэлэхдээ эмх замбраагүй хурдтай хувьсан өөрчлөгдөж буй энэ цаг үед Хятад болон Төв Азийн орнуудын харилцааг ахиулах ёстой гэдгийг онцлсан юм. Тиймээс тэд санхүү, эдийн засаг, аюулгүй байдлыг баталгаажуулах 10 зүйл дээр зөвшөлт төрсөн төдийгүй цаашдаа Хятад болон Төв Азийн орнуудын төрийн тэргүүн нарын уулзалтыг зохион байгуулахад 100% санал нэгдсэн байна. Мэдээллийг өгсөн Халинада баярлалаа. Харин одоо үзэгч та бүхэнд үргэлжлүүлэн олон улсад болж байгаа дараагийн нэгэн сонирхолтой мэдээллийг бол хүргэж байна. За тэгэхээр өнгөрсөн жилүүдэд Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалах яам агаарын үл мэдэгдэх бийтүүд үзэгдлийн хит хэдэн дүрс бичлэгийг бол олон нийтэд цацжсэн нэлээд сонирхол татчихсан. За тэгвэл тэдгээр нь 2004-өөс 2015 оны хооронд байлдааны нисэх хонгоцноос бол бичсэн тийм сонирхолтой бичлэгүүд байсан. А тэгвэл бодит бичлэгүүд олон нийтэд хүрсний улмаас энэ талаар улам одоо судалж гүн гүнзгий судалгаа хийх дараагийнхаа төсөл хөтөлбөр судалгааны ажилд орсон байна. Энэ талаар дараагийн мэдээллийг үзэж та бүхэнд хүргэе. Америк нэгдсэн улсын сансар судлалын NASA агентлаг өчигдөр буюу 6-р сарын 9-нд агаарын үл мэдэгдэх нисдэг бийтүүдийн судалгааг эхлүүлэхэд зарсан. Энэхүү судалгаа нь намар эхэлж 9 сарын турш бэлэн байгаа мэдээлэл төвлөрөөд ирээдүйд шинэ мэдээлэл яаж цуглуулах, мэдээллийг задлан шинжилж, хүн төрөлхтний шинжлэх ухааны ойлголтыг дээшлүүлэх зорилготой байна. NASA-гийн автомат станц бусад гаргууд дээр амьдрал орших боломжийг судалдаг бол энэ удаа анх удаага дэлхийн агаар мандлаас үл мэдэгдэх бийтүүдийг хайх гэж байгаа юм байна. NASA үүсгэн байгуулагдсан цагаас хойш ойлгомжгүй үл мэдэгдэх бийт үзэгдлийн талаар бол судалсаар ирсэн. Энэ бол өмнөх ажлуудаас маань ялгаагүй гэсэн судалгааг зохицуулах NASA-гийн Daniel Evans бол хийсэн байгаа юм. За агаарын үл мэдэгдэх бийт ховор тохиолддог учраас бол эрдэмтэд дүнэлтэн төрөхөд мэдээж амаргүй байдаг. Тиймээс энэхүү судалгааг ахлах астрофизикч Дэвид Спегрел болон судалгааны багийн эхний зорилго нь иргэд, засгийн газар, ашгийн бус байгууллагууд, хувийн компаниуд зэрэг сурвалжуудаас мэдээлэл цуглуулж эхлэх юм байна. За энэ судалгаа нь нууцлагдахгүй учраас бүтэн тайланг бэлэн болсны дараагаар олон нийтэд шууд нээлттэй байдлаар нийтлэн гэдгээ хэллээ. За Дэниэл Эвенсийн хэлснээр бол агаарын үл мэдэгдэх бийтүүдийн судалгааны үед эрдэмтэд болон иргэдээс
итгэл үнэмшил баг байдаг буюу энэ талаар нэг их сонирхдаггүй учраас найдвартай баталгаатай судалгаа явуулах зорилготой байгаа гэдгийг бол хэлсэн. За тэрээр энэ төрлийн судалгаа нь өргөн хүрээнд явж эхлэхэд хүмүүс илүү сонирхож, илүү давтамжтай шин мэдээлэл авах боломжтой гэж бодож байгаагаа илэрхийлсэн ба. За харин төслийн одоо төсвийнх нь хувьд гэх юм бол хэдэн 10 сая долллараас хамгийн ихдээ 100 сая амрикийн долларын хооронд байна гэж тооцож байгаа юм байна. А тэгвэл нөгөө талд Америкийн нэгдсэн улсад болж байгаа сүүлийн бараг 1 сар гаруй одоо хугацаанд болж байгаа нэг үйл явдлын талаар дараагийн мэдээллийг үзэж та бүхэнд хүргэх гэж байна. Тэгэхээр өнгөрсөн оны 1-р сарын 6-нд юу болсныг бол үзэж та бүхэн санаж байгаа бах. Энэ бол Capitol Америкийн нэгдсэн улсын иргэд за бүр тодруулах юм бол бүгд найрамдах намыг дэмжигчд бол галт зэвсэгтээ орж өмнөөс самуун тавьсан. Энэ бол Америкийн нэгдсэн улсын түүхэнд болж байгаагүй асуудал болж исэн. За тэгвэл саяхан сарын бас хугацааны өмнөхөөс хойш бол 18 настай иргэн одоо 2 чудаага Америкт зэвсэгт халдлага үүлдээд байгаа юм. За тиймээс Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхим олонний анхаарал татсан энэ хүү хоёр хэргийг хилэлцэж байгаа юм байна. Төлөөлөгчдийн танхимын хороо 1-р сарын 6-нд болсон үмэний гол буруутныг харин Дональд Трамп гэж үзэж байгаа. За учир нь түүний 2020 оны ерөнхийлөгчийн сонгуулийн үр дүнг өөрчлөхийг оролдон өдөөн төрхрөлт хийсэн гэж одоо үзэж байгаа. А ихэндээ энэ замбрааг байдал үүснийг дамжуулж явандаа санаатай тохирсан гэж бол хэлээд байгаа юм байна. За энэ талаар бол өмнө нь олон нийтэд ил болоагүй байсан 12 минутын бичлэг болон Дональд Трампийн дотны хүмүүсийн гэрчийн ноцтой мэдүүлэгт үндэслэн түүнийг буруутгаж байгаагаа илэрхийлсэн байна. За төлөөлөгчдийн танхимын хорооны гишүүдийн 6-ны 1 нь Дональд Трамп Джо Байденыг ялуулах гонтолд сонгуул булхайтай болсон гэж удаа дараа худал хийсэн тухай дүгнэлтэндээ тусгасан. А харин Дональд Трампийн хувьд Луврас олж хохирсон гэж үтсэн хивээр байгаа. Түнчлэн төлөөлөгчдийн танхимын хороо энэ үмэнээс үүдэлтэй халдлагыг жил гаруй хугацаанд мөрдөн шалгасны эцэст пүрүү гарагт энэ хэрэг дараагийн шатанд бол ийхүү шилжээд байна. А үүнээс гадна тус хороо галт зэвсгийн зохицуулалтыг бол хилдэж байгаа. Тухайлбал автомат буу худалдаа авах насны хязгаарыг 21-ээс дээш болгон нэмэгдүүлэх саналыг бол төвшүүлсэн. Өөрөөр хэлбэл өмнө нь насны хязгаар 18 байсныг нэмж насан турээгүй хүүхдэд худалдахыг хориглох гэж байгаа гэсэн. За гэхдээ Сенат бол энэ шийдвэртэй санал зөрчилдөж байгаа. Эцсийн шийдвэрийг Сенатын танхим гаргах учраас энэ шийдвэр яг баталгаатай байхсан нь одоо хүртэл тодорхойгүй байгаа юм байна. А харин өнгөрсөн сард 18 настай 2 этгээд AR-15 автомат буу ашиглан хоёуч томоохон зэвсэгт халдлага үлдсэн. А үүний улмаас албаныхан галт зэвсгийн цохистой хадгалалтын журмыг гаргахаар ийхүү ажилда эрчимтэй ороод байгаа юм байна. Үзэгч та бүхэнд Тэнгэр телевизийн гадаад мэдээ өнөөдөр дэлхийд дахин юу болж байгаа талаар багцлан хүргэлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Түр аяртай.